Аа, тийш хар та. Яах вэ? Бид эдийг шараад л та. Тэг яаж яах юм бэ? Ээж харж ийн үгүй юу? Дөрвөн давхар. Айбахгүй, айбахгүй. Йоо. Ээж бүр ядаргаатай маа гаргахгүй маа, бүр аймар өглөх юм аа. Хувцаа гаргаж хийж явах шиг ёо бүр. Хаачих юм? Жог өнөөдөр гадуур чойрох уу? За чойр чойр. Чойр. Удахгүй хичээл орлоо тий. Айн тийм ээ. Аав намайг дахиад сурах уу гэсэн. Нэг ялаа дуусгасан чи дахиад ял руу их гэж. Чи төгсөн юу их чи? Би л сургуулиа төгсөө шууд Солонгос явна. Тэгээ тэндээ шууд Солонгос нөхөртэй болол тэндээ амьдарна. Монголд ирэхгүй. Зөө зөө. Монголд бол зөөр нохой шиг ажиллаж байгаа л зөвхөн байр машины төлөө амьдраад байгаа мó яагаад байгаа. Гониг гониг тэгж байсан үхээс гэшөө. Яг тийм. Чамд штэ. Бол май гээл 2 тэрбум байвал чи юу хийх вэ? Би юу? Би шууд машин авна. Би бол зөвөр юу ч хийхгүй банкнд хадгалаад хүүгээр нь амьдарна уу. Чи ёстой бизнесмен ухаантай маа намайг битгий мартаарай за. Аа, баярлалаа. Би нуруун дээр шивээс элэгч хүн. Чи юу хэлэх гэж байгаа? Би нуруугаараа дүүрэн лабубу элэгмээр байгаа байхгүй юу? Лабубу юу? Ер нь зэвүүн сонсогдож байна. Хамгийн ховор өнгийг гоё ингээд зураад том те. Аа яг те. Нуруугаа битүүлчихвэл зэвүүнлэх. Та чи ээж уурлана л да. Ээж чи юм уу? Ээж намайг одоо юу гэж бодоод идэх юм болоо? Дэмэт тэн чинь гэж ааш шиг ёо. Хоёлаа манай байр руу явах юм уу? Хүч тэгэл та тэнд чинь шийдээд өглөө. Маа байрны шийдэн дээр далынхан бөөнд байна гэсэн. Тэгэл та. Ой ой. Налын налын явъя. Хөш. Би чамаас нэг юм асууч уу? За. Чи ер нь дандаа яагаад ингэ ойр ойрхон ажлаа солиод идэх юм? Яах вэ? Таар тохирох ажил олддоггүй гэх юм уу? Чи нээрээ Зангаа цэгийн менежер мэдэх үү? Би Зангаа цэгийн мэдэхгүй байна. Тэр чинь Монголын хамгийн том ажлын байрны платформ байхгүй юу та? Аа тийм. Тэнд бүх ажлын зар байдаг байхгүй юу? Тэгээ сүүлд AI-тай болсон заяа. Хиймэл оюун ухаанаар чамд тохирсон ажлыг олж өгнө гэж бодлоо. Гэртээ ойрхон мөртлөө надад тохирсон ажлыг олоод өгөх юм хиймэл оюун ухаан те. Гоё гоц тий. Уг нь таас тохирсон юм олчвол нэг газар тогтож ажиллах бодол байдаг шүү дээ уг нь. Биш тэгээ чи найзаа тэр Зангаа цэгийн миний аппликейшн суулгах чамд аягүй амар байдаг байхгүй юу та? Зөө зөө. Йоо ямар эвгүй юм бэ? Оо миний хөө. Йоо миний хөө. Холдуулаач. Гэр лүү орох гэдэг шүү. Холдуулаач. Цааш яагаад байгаа юм бэ? Цаашаа гараа. Цаашаа гараа. Яагаад байгаа юм бэ? Ахыгаа уучлаарай. Хүү андуурчээ. Яасан өөр хүү вэ? Йоо би бүр юм амар архич хүмүүс бүр амар айдаг байхгүй юу? Йоо сая бүр ямар муухай үнэртэй байв. Чи зүгээр үү? Чи яасан вэ? Үгүй зүгээр үү? Хөөе. Өнөөдөр чи Монгол тоглож байгаа билүү үгүй лөө? Юу лээ? Хөө тоглож байгаа юм биш үү? Тийм билүү? Парк орж үзэх үү? Тэгэл та. Тэгэл та. Монголцтой шүү дээ өнөөдөр нэрээ өө. За өнөөдрийн хамтран ажилласан Монголын хамгийн том ажлын байрны платформ буюу Зангаа цэг мн хамтран ажиллалаа. Зангаа платформ нь Зангаа цэг мн гэдэг сайттай бөгөөд бас аппликейшнтэй юм аа. Зангаа платформ нь AI ухаантай болсон, хиймэл оюун ухаантай болсноороо танд хамгийн тохирсон, хамгийн ойрхон, хамгийн өгөөжтэй, хамгийн туршлагатай гэсэн. За тэр бүгдийг чинь ер нь таанаас нь хиймэл оюун ухаан зохицуулаад өгөх юм. Нэг үгээр гэх юм бол танд хамгийн тохирсон ажлыг санал болгох болно. Тийм ээ, Монголын хамгийн том ажлын байрны платформ буюу Зангаа цэг мн хамтран ажиллалаа манайхаан. Баярлалаа, баяртай. Монголчуудад ажиллаад байж тээ. Зангаа цэг мн таны хайсан ажил бүгд байна шүү. Баярлалаа, баяртай.